машин тоног төхөөрөмжийг шинчиллээ. Нийслэлийн цагдаагийн удирдах газрын хөдөлгөөнд эргүүл жижигүүрийн шуурхай албан туулах чадвар сайтай 92 автомашиныг өнөөдөр хүлээлгэн өглөө. Мөн нийслэлийн эрүүл мэндийн газар халдварт өвчин судлалын үндэсний төв болон зоонзын өвчин судлалын үндэсний төвд бүрэн тоноглогдсон түргэн тусламжийн 40 автомашиныг хүлээлгэн өгсөн байна. Мөн хэрсэн нийслэлийн цагдаагийн удирдах газрын шуурхай удирдлагын хилцээний жижигүүрийн жолоочор 16 дахь жилдээ ажиллаж байна. Түүнийг ажиллах хугацаанд 3 удаа автомашины парк шинжилэл хийджээ. Тэрээр хэлэхдээ нийслэлийн хэмжээнд ирдэг хамгийн хохирол ихтэй хүнд гэж тооцогдох гэмт хэргийн дуудлагад явдаг. Өнөөдөр ийхүү туулах чадвар сайтай Nissan Patrol маркийн автомашинтай болсноор гэмт хэрэг зөрчлийн газарт 3-5 минутанд түргэн шуурхай очих техникийн боломжтой болж байгааг хэллээ. Ах хөргөө унаал старыг санаад одоо Nissan Patrol машин авч байна. Мэдээж өвлийн тэгэл гудам шавартай тэгэл бороотой янз янзын үйлдэл өргөдө туулах чадвартай машин одоо гудам зуулаад яг хөдөлгөөн өндөртэй машин бол бидний ажил үргээ гүйцэтгэхэд бол маш их ач холбогдолтой. Стандартын дагуу бол нийслэлд 100,000 хүн тутамд нэг түргэний автомашин үйлчлэх ёстой байдаг. Өөрөөр хэлбэл Улаанбаатар хотод 140-150 ширхэг түргэний автомашин байна гэсэн үг ээ. Харин өнөөдөр 80 гаруй түргэний автомашин байна. Стандарттай хот болох зорилтын хүрээнд өнөөдөр 40 автомашин хүлээлгэн өгч байгаа юм аа. Тусгаар тоноглосон эрүүл мэндийн болон тэргийн тусламжийн болон цагдаагийн машинаар энэ байгууллагуудыг хангаж байгаа нь бол иргэдэд бол томоохон үйлчлэгийн үзүүлэлт томоохон дэвшил гарах байхаа гэж харж байна. Цагдаа эрүүл мэндийн байгууллагын автомашин тоног төхөөрөмжийг шинжлэх ажил цаашид ч үргэлжилнэ. Өнөөдөр бид хүнсэндээ хэрэглэж байгаа жимснийхээ бараг 90 гаруй хувийг гаднаас авч байна. Тэгвэл нөгөөл бидний импортоор авдаг жимсийг Монгол орныхоо хөрсөн тарж нутагшуул ургуулж байгаа жимсчний тухайнуудаа сурвалжлаа. Нийслэлийн хаулт дүүргийн 1-р хороон тариалалт хийдэг жимсчин хамаагийн талбайд